өрөөдөрөө мистик хүүг харадуулаарай энд тэндгүй инээд бэлхэж эрхэмнэн хүүхдүүд баялан энэ бол мөнхийн хотхон эргэлдэг бидний дотны найз хүүхэд бүрийг хайлан би хөгжөө баярыг түгэн би найзууд бүхнээ тойруулаад наадан тоглох дуртай би зүг амьдрал зүг хүсэл зүг бүхнийг бид түгэн бид бол ханы хүүхдүүд хаан улсыг ихэмээгээ мөнхийн хотхон мөнхийн хотхон бидний найзууд мөнхийн хотхон итгэж найзууд мөнхийн хотхон үргэж хамтдаа тэрийг хатаа нэстэггүй нааш ирж юм бүх шудархан басан ямар гоё юм бэ мөнхийн хотын итгэж тийм байна ямар гоё юм бэ Нэстэггүй. Мөнхийн хотын хэлээ. Яг 2 3 4. Сайн байцгаана хүүхдүүдээ. Сайн байцгаана уу найзуудаа. Мөнхийн хотын нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдөр найзууд та бүхэндээ маш сонирхолтой зүйлсийг үзүүлэх болно. Телевизэндээ төхөөд цугаарай. Ла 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 ла. Хөөе нэстэггүй. Чи юу гэдэг юм бэ? Яа, аруул идэж. Надаа аруул насагсан даа мохоц юм тийм ээ. Хөөе. Би уулын нэг гоё аруул идэх гэсэн чинь энэ амар муухай хатуу бас амар гашуун амттай байна. Тийм байна уу? Харин тэгээд Аруулнууд ч уулын гоё идэж штэ. Тэг зөөлхөн. наад тийм ээ яг салхинд утцсан баха. Тийм үү. Эсвэл айгийн тавган дээр их утцсан аруул хаа. Тийм болохоор хатуурсан байж магадгүй юм. Шүд өвтгөөд байна. Тэгвэл нэстэггүй идгээ болчихгүй юу да. Гэтэ би аруул идмээр штэ. Чи заримдаа их инээдтэй юм аа тийм ээ. Тийм байна уу? Аха. Нэстэггүй. Чамаг аруул идж байгааг харсан чинь миний ишээг бүр жис гэ хатгаад ах юм. Чиний аруул идж байгааг харсан чинь. Миний яг ийшээ ингэж сонирн болоод ах юм ингэ. Харин тийм ээ нэстэггүй ийшээгээ ингээд аруул идж байхад хатгаад ахаар чинь. Яг энэнгээр. Арааны шүс асгарж байгаа гэсэн үг байхгүй юу? Арааны шүс асгарж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэр энэ арааны шүс асгаруулна гэсэн үг гэж үү? Чиний харуулж арааны шүс асгаруулна гоё амттай байна гэсэн үг. Үгүй л аймаар юм да. Энэ хатуу бас муухай гашуун амттай штэ шүдэрх юм. Зарим гашуун амттай аруулууд ч гэсэндээ арааны шүс асгаруулдаг л байхгүй юу? Тийм гэж үү? Тэр шүдэрх юм. Чи харуул хийж үдчихсэн юм уу? Би юу? За би харин ялаа биз. Би хийж байхыг харсан юм байна. Тийм үү? Тий, бүгөр арайс харж исэн юм байна. Гэтэ би өөрөө хийжсэн үгүйгээ мартчихжээ. Би гой зөөлөн харуул идмээр л. Гэтэ нэстэггүй. Би нэг зүйлийг айгүй ойлгохгүй маа. Зарим харуулууд их гоё амттай, цагаан өнгөтэй чихтэй байдаг штэ. Зарим харуулууд нэг хатуу бас юм зузаан, тостой, гашуун байдгийг. Харин тийм. Би чамд нэг юм үзүүлэх үү? Юу? Энэ айгүй гоё чихтэй хараг чидэд үзтээ. Ахаа! Чи нууц гой амттай юм а тэнд нуудаг байх нэ. Найзуудаа танаа харсан уу? Одоо өөр газар нуухаас нэстэггүй дэ мэдэгдчихтэй. Энэ харин гой зөөлхөн. Үнхээр амттай харуул дээ шүү. Гоё харуул агаад харин би ингээд харуул гэдэг яг адилхан нэртэй мөртлөө 2 өөр, 3 өөр, 4 өөр хамттай болох нь би гайхаад идэх байхгүй юу да. Тийм үү. Чи бас гайхаж гин үү? Би ч гэсэн гайхаж байна. Би өнөөдөр анх удаа юм гашуун хатуу харуул хийж үдэж байна. Шүдэрхий нэр. Чи Би харуул хийдэг. харуул хийдэг. Хөдөө байдаг их чинараас асууж үзвэл ямар вэ? Хөдөөчөөд харуул хийдэг учраас асууна гэж юу? Ааха. Тэгээд та гой санаа штэ. Тэгээд нэрээ би үзэж таньцаадаа сургууль бүлээд ирэх үү? Тэгэж одоо яг харуул хийж эхэлж байгаа.
Нэрээ тийм те хүдэн сэрүүний удирдлагч байгаа болохоор өвөл идэх намар идэх хараалдаа бэлтэж байгаа хаа. Яг тэгж байгаа. Чигээс явчаад ирээ шөөдрөхээ. Тэгээ найзадаа мөхий хатхан нэвтрүүлгийн үргэлжлэлд хөдөөнөөс 5 хүн хөрөх хоолн бүгдээрээ цагаан эдээ харуулыг яаж хийдэг бас цагаан эдээ юу ордог гэдгийг мэдж авахаар явцгаая. Яваарэ. Би харуулаа идээд үлдлээ. Шүүдийнхэн гоё зөөлхөн харуул авчираасаа. Найзтай мөнхийн хатхан нэвтрүүлэг тэрэлжээс хүүхдэд тав бүхэндээ үргэлжлэх хүрч байна. Өнөөдөр бид нэр цагаан эдээ хэрхэн яаж бэлтгэдэг, бас цагаан эдээ хүүхдэд бид хэрхэн ач тустай вэ гэдэг талаар сурч мэдж авч байгаа хэлээ. Тэгээд энэ тухай мэдээлэл өгөхөөр манай наран цэцэг ихч хүүхдэд тав бүхэндээ уулзж байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайн явж ирцгаа үү? Сайн явж ирсэн. Тэгээ би бас нэг найзаагаа дагуулад ирсэн. Манай найзаг Ялгуун гэдэг. За. Тэгээд өнөөдөр танаас цагаан эдний тухай бид хоёр асууж үзэгч найзуудтай хүрэх зарлагтай ирсэн. Тэгээд та ер нь цагаан эдээ гэж ер нь ямар зүйлийг цагаан эдээ гэдгийг, цагаан эдэн дотор юу ордог гэдэг талаас нь цагаан эдийн дотор бол маш их олон зүйл орно. Хамгийн эхлээл одоо тэгэл үнийгээ саагаал тэгээ сүү гарна. Тэгээ одоо энэ та хоёрын энэ уурж байгаа, эдний уурж байгаа энэ чинь тэгэл одоо хөөрүүлсэн сүү. Үнийгээ саагаа сүүгээ хөөрүүлээ сүүгээ явна. Тэгээ тэрний дараа бол ингээд таргаан бүрээ. Тэгээ таргаан бүрсний дараа чинь энийгэн юу яаж боцолгож яаж байгаа ийм аар бол хийн. Тэгээ сүүхөрсний сүүн дээр чинь ийм сайхан өрөм гэд ийм гоё юм гардаг. Тэгээд өрмөө хамаж авсныхаа дараа таргаан бүрээд ингээд тэгээд ааруулаан гээгээд яг бясалгаан гээгээд маш олон төрлийн энэ дээр чинь бас эзгий гэж байна. Тэгээ хүүхдүүд та нар бол одоо энэ сүү таргийг бол маш ихээр гэргэлж явах хэрэгтэй. Яагаад гэвэл та нарын хамгийн нааландаа шүд их сайхан бэвчин энэ аар бол итгэхэд бол. Ялгана чи юм суух дуртай юу? Дуртай. Би бас дуртай. Энэ сүү юу нь яг аль малаас гарсан сүү вэ? Энэ сүү бол одоо сарлын үнэний сүү. Амс цэцгүү чи өмнө сарлын үнэний сууж үзсэн үү? Оо, энийг би ууж үзэж байгаа юм байна. Сарлын үнэний сүү маш их тослогтой, их чанартай. Тийм ээ, дээр нь ингээд тос тунцсан байна тий. Тийм, дээр нь ингээ сайхан өрөм хөвөөд. Хүүхдүүд одоо зуны амралтаар сайхан хөдөө малдаар гарч цэвэр малын цэвэр бүтээгдэхүүн хэрэгжилж байгаа юм дөө. За хүүхдүүд маань наран цэцэг ихчийн зөвлөгөөг их сайн хүлээж авсан байгаа гэж итгэж байна. Тэгэд миний бас хамгийн их тартай зүйл бол өрөм. Би найдын өрмийг талхан дээр төрхөж идээд элэн чихэр дээр нь төрхөж идэх маш дуртай. Ялгана чи тартай юу? Тийм. Тэгээд өрмийг ер нь яаж гаргах юм бэ? Өрмийг бол сүүгэн хөрвүүлээ сүүнээсээ тэгэл ийм сайхан сарлын өрөм бол ийм сайхан өрөм гарч байгаа. Таргийг ер нь яаж бүрдэх юм болоо тараг бас бүрхэд хөрөнгө бас хэрэгтэй байдаг тийм. Одоо тэгэл нэг тараг бүрхэд чинь тарагндан сүүндээ тааруулж хөрөнгөө хийгээл тэгэл сайхан сүүгэн халааж ягаал тэгэл 30-аал яцгааш тэгээ сайхан сарлын тараг гэж өстой нэг жинхэнэ гоё хад шиг үрэлтэй гоё тарах шүү. Тарнаас бас шарсуу гэж гардаг. Шарсуугаараас хүүхдүүд бид нөгөө нэг усанд орох гэж ярьдаг шүү дээ. Хүүхдүүд биеэ аваад бас биеинд их сайн гэж ярьдаг. Шарсуугаар одоо жишээлбэл одоо тэгээ цагааны шарсуу болж гарна. Түүхий сүүний эслэгний шарсуу. Тэр түүхий сүүний эслэгний шарсуунд бол сайхан наранд ингэж тавьж байгаа л тэгэл бие угаагаал бие миян яхад бол хүний хүүхдийн биеинд бол янз байсан. Би одоо энэ хүүхдүүдийн баг очир байхад нь байнгын л би шарсуунд оруулж тэгж өсөвцөн дөө ер нь. Тийм ээ сүүгээр таас ааруул хийдэг гэж ярьлаа. Яаж сүү маань яаж явсаар агаад ааруул болчоо. Ааруулч бол их хатуу, зарим нь чихртэй чихэргүүг янз олон янз байдаг штэ. Зарим нас их гашуун байдаг тийм ээ. Яагаад ер нь тэгэж юм өөрөөр ааруулуудыг ингэж хатуу хийж байна? Юугаан бол ааруулан бол одоо ингээд энэ таргаа сайхан ингэж тогоонд хийж боцолгаад тэгээд шүүгээд шүүснийхэн дараа бас нэг дааванд шахаж юу яагаад тэгээд нөгөө ивсэн юугаа ингэ сайхан зүсэж ийм ааруул болж байгаа. Тамчууд ингэж ярьдаг л да. Ааруул сайн идэж тэгвэл та нарын шүд их сайн бэхжин. Тэгээд илүү ийм сайн хүмүүс бидний мэдэх сайн амин дэмтэй гэж ярьдаг. Бусад бүтээгдэхүүнийг бодвол тий дээр үе уусууч нь одоо 100 бол юусан мах иддэг дан цагаан идээгээрээ. Тэгээд дээр үе уусууч нь тийм янз бүрийн өвчин тусдаг. Тийм ирүүчээ бийтэй цагаан идэ хийцнээс
тийм байгаа ш. Бидний баг байхад чинь тэгэл ааруулаа идэ таргаа уу гэдэг байсан да. Ээзгийгээр гутгуушгүй. Ээзгийгээд нэг гоё юм би бас их чинь одоохонд ээзгийгээ хийж чадаагүй л. Тэгэхээр манай монголчууд их ухаантай авдаг мөн гэж би боддог. Тэгээд эртээр үеэс ахуулаад мал 5 шуу малаа гаршуулж тижээгээ тэгээд малаасаа сүү цагаа идэгээ боловсруулаад үр хүүхдүүдтэй ингэж уламжлал болгож үлдээсэн нь би өвөг дээцгээ их ухаантай сайн хүмүүс байсан гэж би юу итгэдэг. Тэгэлгүй яах. Хүүхдүүд бид нэр цагаан эдэний тухай маш олон сонирхолтой бас мэдэхгүй байсан зүйлүүдийг хэлж өгсөн. Танд баярлалаа. За баярлалаа. Та нар ч гэсэн зуны цагаар хөдөө өвөө эмээ дээрээ очиод хэрвээ гэрийнхэн чинь хөдөө байдаг бол гэрийнхэн дээрээ очиод гой цагаан эдэгээр хоол жондолж агаарай. Тэгвэл хүүхдэд бидний эрүүл мэндэд маш их ач тустай ийм сайхан үндэсний хоолоо цэвэр бүтээгдэхүүнээ хэрэглэж ажаарай. Эцэг яа. Өнөөдрийн мөнхийн хатгын нэвтрүүлэгтээ хамт байсан бүх хүүхдэдээ баярлалаа. Баярлалаа нарагч. За баярлалаа. Та нар ч гэсэн бүх төрөнд нь баярлалаа. Сутар эзги цаахан аруул чигтэй аруул нэстэгөө би чамд хөдөөнөөс гоё аруул авчирлаа маа. Тийм үү? Оо чиний өгс аруулыг чамлаад байгаа юм уу та? Би чамд гоё чигтэй аруул авчирсан шээ заяа. Баярлалаа. Шүдэрхэн. Чи ямар удаа яваа? Би энэ аруулыг идэж чадахгүй байгаа л гэсэн. Чи түрүүн явгууд л ичсэн аруулаа одоо эзээ? Эрлээ юм уу? Тийм би эцээ. Тэгээд Тийм үү? онцгой байгаа мөртөө би сони идмээр санагдаад ах юм. Хөөе, нэстэгөө ингэж хэлсэн. Ааруулж тийм ээ хүний бие нэг сайн гинэ. Цагаан эдэ бас их сайн гэсэн. Тийм болохоор ааруулуудыг маш сайн хасаасаад гэх юм бол бидний шүд гой цагаан бас бат бүх болно гэж хэлсэн. Тийм учраас ааруулыг их сайн байх хэрэгтэй. Бас сүү цагаан эдэ бол хүүхдэд бидний яс болон биед маш их сайн байдаг учраас цагаан эдэг хэрэглэж агаарай гэж их загсан шээ заяа. Тийм баха. Тэгээд би онцгой байсан ч гэсэн идэх гээд арлаад байсан юм байна. Шүдэрхэн гой зөөлгөн чихэртэй хаарал авчирсанд баярлалаа. Зүгээрээ найзадаа та нар ч ихсэн айл болох цагаан эдээ хэрэглэж агаарай. Өнөөдрийн мөнхийн хатгын нэвтрүүлэг маань цагаан эдээ хүний бид хэрхэн ямар ач тустай байдаг хүүхдэд аав бүхэндээ баг ихний ч ихсэн айлгуулгыг зорилоо. Мөрөөдөлтөө ааруул идээр биш ээ. Мөрөөдөлтөө нистгээгээрээ. Харанхуйд гэртээрээ. Хааны хүүхдүүдээ баяртай.